За, 44 настай эрэгтэй үйлчлүүлэгч 2023 онд буюу 2 жилийн өмнө духныхаа hairline болон хоёр талын буланг нөхөх массаж хэлбэр буюу шилжүүлэн суулгах массаж хэлбэр хийлгэсэн. Тухайн үед 2500 орчим үс шилжүүлэн суулгасан. Зөвхөн урд талын халзан талбайгаас гадна хойд талын өтгөн зааг хүртэл үс шилжүүлэн суулгасан байна. За, ингэж суулгасны буюу өтгөн зааг хүртэл орж байгаа шалтгаан нь мэдээж хоорондын зааг үүсэхгүй, ялгаа гаргахгүй гэдэг үүднээс хойшоогоо ордог байх нь. Тухайн хэсгийн үсний ширхгийг харах юм бол урд талын hairline хэсгээр дан болцоотой үснүүд, 2-оос 3 болцоотой буюу давхар болцоотой үснүүд хойшоогоо байрлалтай хийснээр төрөлхийн мэт харагдах одоо боломжийг бий болгодог байх нь. Дагзны хувьд зүүн зааг, баруун зааг болон зүүн зааг хоорондын харьцаа ийм сайтай. Доод талын зааг бол ард төвөрөөс доошлохгүйгээр буюу нарийн үс рүү орохгүйгээр донор хэсгээс үс авсан. Дээд зааг нь эрүүлэгний доод хэмжээнд буюу энэ талбайгаас үс авсан байна. 4-5 үс тутмын нэгийг авсан. Тухайн хэсгийн сорив эргэн тойрны үснүүдээрээ далдлагдах буюу багахан хэмжээгээр ургаад эхлэхэд сорив нь мэдэгдэхгүй байх боломжтой гэсэн үг.